Mons Cosmetic. Монголын сайхан үстэй бүсгүй хоёр тэмцээний бүртгэл эхэллээ. Монгол орны өнцөг бүлэн бүрт суугаа сайхан үстэй охид бүсгүйчүүд та бүхэн Биомон шампууны хамт өөрийн зургийг Mons Cosmetic Facebook хуудсанд дэлгэн тэмцээнд оролцох боломжтой. Супер ялагч 1 сая төгрөг болон бүтэн жилийн Биомон шампууны эзэн болох ба шилдэг 100 оролцогч тусгай хүндэтгэлийн хүлэн авалтанд дүрэгдэж гарын бэлэг авах болно. Mons Cosmetic.